Одоо би ингэ явж байгаа тэжгээр. Хүүхэд өхрүүлээ ажиллаа. За баярлалаа. Та буруутай тарах. Автор явахаас өмнө хөглөөнө та. Тэнд мөг байна. Ингээ мөгийг бусад хүмүүс. Би гавна гэж бодож асуух. Би тэгэд одоо яг хотынхоо төв рүү явж байна. Байрлсан газар маань нэлээ хол юм байна. Нэлээ маш хол. Маш хол. Дүүнрээ дагуулаа явж байна да одоо ингэ. Том дүү маань. Ахиж жоохон том дүү маань зөвхөн байгаа юм. Арай жоо амжиргаатай. Ийм жоохон өсөлт байгаа маа. Цонхон дээр нэг хүн байгаад байна нэ. Бас засаа бичлэгний үргэлжлэл энд хийх гэхээр Яа, яриа гэж бодсон. Тэгэл аа. Тэнд ийм хоёр охинтой таарлаа. Тэгээд дагаа явж байна. Монгол юм шиг байна. Түрүүнээс айгаад байсан. Би тэгэхэд сая нэг газраар гарах гал яваад байсан чинь гарцгүй. Тэгээд дээрэс нь бид хэдийг дагаад баахан өөр хүмүүс явцсан байна. Нинжин болохоор урд хүн явж исэн гэдэг байхгүй юу? Тэгээ хүн байсан уу? Яг хүн байсан уу те? Явсан тэгэдсний ингээд эргээд явсан. наад ирэх болон байх. Ямар гоё харагдсан юм бэ манайхаа. За бид дөрөв нөгөө хэдээсээ төөрцөн яваад байгаа. Тэгээ парламентынхаа гадаа ирж байна. За бид хэд нөгөө хэдээсээ санаандгүй явж байгаа төөрөөд тэгээд Сүнс дагаад. Сүнс дагаж яваа дахиад хоёр дахь төөрөөд тэгээ энэ цэцэрлэгт хүрээлэн ч юм уу нэг газрыг ингээд тойрж явсаар агаад орсон хаалгаараа гараад тэгээд яг одоо парламент дээр нь ирсэн байна. Тэгсэн чинь хоёрыг ярилцлага өгч байгаа юм шиг сонсоод байгаа. Ихчин Үгүй ээ. Тэгсэн ярилцлага авч л та. Тэгсэн чинь Бадмаа нөгөө парламентыг нь жоохон мяалаад байгаа байхгүй тэгээ сэтгэлийг нь сонсцгоё. Тий, ийм парламент гэж байхгүй. Үгүй шилт. За, sorry. Ер нь бол ийм парламент За, cut, cut аа. Санийхыг cut, cut га. За. За, ийм парламентыг бол амьдралдаа анх удаа л гарлаа. Манай өнгөр бол бас галзуу шүү дээ. Гэрэл мэрлийн шарыг яг гоо эднийхээс гоё тэр Адам Ива хоёр ч гинүү, тэгээд нэг юм үнсэлцэж байгаа юм шиг шалтан хоёр нөхөр байна. Тэр хоёрын сонирхолтой байлаа. Тэгээд тэр мөөм зөөм нь гараа булчин гараад хүн анх төрөхдөө булчинтай мөөмтөө төр тэгж бас байхгүй л те. Шууд уу хавирганаас наваа төрснөө шууд мөөм нь ургаад Ингээ бүтээхтэй тэгээ бүтээсэн бах уу? Заас тийм ээ. Бурхан одоо бас муухай шүү дээ. Их сонирхолтой юм ярьдаг хүүхдээ наа. Тэгээ надад бол яг таалагдж байна. Яг парламент болгон өөр өөртөө онцлогтой байхаа. Гэтэ яг манайх арай жоохон илүү л дээ. Тэр нь үнэн л дээ. Манайх бол хав илүү. Одоо ингээд орчноо ингээд нэг тойрол харалч. Тэгээ бид хэд одоо нөгөө хэдийгээ олж очих байхаа гэж найдаж байна. Олж очихгүй бол энэгээрээ явж байгаа дундаа болцсон. Аха. Ой, манайх энийг хардаа энэ аим. А, энийг нэрээ харуулчих. Энийг харуулъя. Энэ бэжара би эхлэж явах. Энэ амьтны нэрийг бол мэдэхгүй. Гэхдээ сүүлдээ далавчтай эн чи ямар амьтны хошуу гэдэг үлээ? Шонхрын ушин. Тийм, чихтэй бүх юм, бараг бүх юмтай л юм байна. Чих шиг заяо. Энэ ингээ чонын чих шиг. Тэгээд тэгснэ ийм хушуутай. Тэгээ ийм дил биш юу? Мөн билүү? Аа дил. За, яана, sorry, Монголоо алдчих. Цаа ирж магадгүй шүү. Дил биш ч хийж магадгүй. Гэтэ би бол дил л гэж бодчих. Сахал юм байна. Сахал шиг. Тэгээд энэ савар нь болохоор Нохойн нохооных шиг, тий, нохооных шиг. Тэгээд далавч нь болохоор angel ийн далавч байна. За, жоохон мэдгүй хүмүүс ярьж байгаа болохоор уучлаарай. Судлаад би энэ чинь ингээ оруулчих за. Тий, нэрийг тавиад ямар Та түүхтэйгийг нь тий. Нэмэлтээр cut, cut хийж байгаа voice over хийж ч бас болно тий. Хөөрхөн амтан байна уу? Like. Тий. Тэр морь бас их тийм дондгоор яг нэг л Монгол Одоо морь шиг тий. Яг одоо морь. Тийм, Монгол морьтой нэлийн төстэй бондгор жижигхэн морь байна. Тэгээ. За. Бондгор. Зүгээр энэ байсагаа төлөө бондгор жижигхэн морь болоод. Ер нь бол энэ нөгөө урлагийн онлын мэдлэг муутай хүмүүс нэг иймэрхүү тайлбар өгдөө байж уучлаарай гэсэн чи тэр моднуудыг яагаад авах вэ? Вау. Харагдаж байна уу? Тэр мод руу одоо бүгдээрээ явцгаая. За, баярлалаа. Хаана үрээ дэрээ ямар гоё вэ? За, бид нар ахиад төөрж явж байгаад гинт нөө тэндээс айгуу гоё харагдаад байна гэд гарсан штэ. Тэгсэн чинь ийм маш хөөрхөн газар ирлээ. Энд чинь ийм каток байна. Хүмүүс гулгаж гин. Тэгээ энэ модыг хардаа, энэ бүр үнэхээр хөөрхөн. Ямар гоё юм бэ? Тэгээ манай хоёр одоо гулгах хэсгээ шийдэж шиг байна. Би бол гулгаж чадахгүй. Гэтэ ямартай ч орчин нь бүр айгуу гоё байна. Гоё байна. Хаашаа явчих. Хоёроосоо төрчих шиг боллоо манай. Зөвхөн. Энэ хоёр ингээ хараад энийгээ суугаад байгаа байхгүй юу? За, ахиад хайчих вэ гэж явж байгаад энэ хүү газрыг оллоо. Төлөвлөгөөгүй. Төлөвлөгөөгүй ийш тийшээ явахаар айгүй их газар олж мэддэг гэдэг судалгааг би ер нь Унгарт ирснээс хойш нээж илрүүлсэн байт юм аа. Энийг бас Австрт найзуудтайгаа нээж яагаад дахин баяртай байна. Баяр хүргэе. Баяр хүргэе. Баярлалаа. Тэрийг харлаа. Ямар хүмүүс нь яг ийм юм барья гэж бодоод тэгээд нөгөө хүмүүс нь барьцдаг байна те. Ийм өндөр том хараа утсан дээр харагдаж байгаасаа ч том. Найзуудын хурлаар ер нь бол хилцүүлэх юм дээ. Ийм итгэхгүй оройн 8 цаг болж байхад ядарч ийн даарч ийн гэж байгаа хүмүүсийг ер нь бол халъя. Дэмжгүү. Гараар өргөцгөөе. Яг бодож 1 2 Тал гараар өргөцгөө. За, 2.5 саналаар дэмжиг. Тэгээ бүгдээрээ энэ хүү барилгын гэрлийг нь яаж шийдэх вэ тухай бас хэлцгээе. Тий, энийг бас ганцхан гэрэлтэй бас дутчих. Манай парламент шиг болох ямар тийм бол infinity харагдахгүй болохоор жоохон утга зүйн алдаатай юм байна. Тийм болохоор энэгээрээ л байж. Энийг зүгээр ер нь унгарлагаа нүүлэх чи тэрэн зүгээр. Тий, ер нь бол тийм байна. Энийг унгарлагаа авчихаар боллоо шүү. Унгарлагаа авчих. За, ингээ өнөөдрийн хэлэлцээ хоёр. Асуудал шийдэгдсэн, баярлалаа, баяртай. Яриас хэсэг бол. За, бидний Вен дэх хоёр дахь өдөр болж байна. Тэгээд би өглөө гэрээсээ төрүүлж ганцаараа гараад өдөржингөө гадуур явсан. Манай хэд болохоор 12 цагт гарна гэж хэлээд 5 хэд болж байна? 5 болж байхад ирсэн байна. Тэгээд өнөөдрийн хамгийн их зорьсон газраа ирсэн байна. Бүр үнэхээр гоё харагдаж байна. Тэгээд өөр юу ч хэлэх вэ те, бүр ингээд харалч. Ингээд тойруулаад харалч. Гэсэн камеран дээр гоё харагдаж байна уу? Шүү шүү. За, одоо өнөөдрийн сэтгэл бол маш гоё байлаа. Гэхдээ бүр зөндөө их даарсан. Яг хөлтгөө шахлаа. Нар гарахаар гайгүй юм шиг хэрнээ салхинд хийсгээ шахсан. Тэгээд одоо салхин арай гайгүй болцсон байна. Тэгээ бөөндөө уулзсан болохоор цаашаа явцгаая. Баярлаа. Бүр дулаацлаа шүү дээ. Өдөржингөө даарсан эц дулаацсан чи гоё наа. Алхаад уул руу алхаад дулаацчлаа. Тэгэл яг гараал яваал чамтай уулзаал музей үзэж музей лэнда гэсэн чи харин хэрэг. Ямар амар юм бэ те мүгэ? Юу анда? Тэ. За, цаашаа явцгаа хэдүүлээ. Чи бол нэг хав хар сүдрэл харагдчих. За, манайха. Одоо бид нар маргааш буцаад Унгар руу явна. Тэгээд хүн ер нь залуу насн дээр их аялах хэрэгтэй, аз жаргалтай амьдрах хэрэгтэй. Өөрийгөө өвтгөдөг зүйлсээс салах хэрэгтэй. Тийм болохоор 26 оноо би ингээд ахиад шинэ аяллаар өгтөж байна. 26 онд аз жаргалтай, өвдөлт багтай, дурсамж дүүрэн амьдраасай гэж хүсэж байна. Өөрийгөө ч, та нарыг ч гэсэн баярлаа. Хайртай шүү. Баяртай. Одоо хайчих уу? Одоо хайчих уу? Парк, парк. Парк орох юм уу? Парк, парк. Одоо хаана вэ? Энэ дэр чайл нөгөө цахтаа. Нөгөө цахтаа. За. Номерны канал дээр автор Баяртай. тооцоолоо. Энэ одоо ингээ уулын орой дээр байдаг байхгүй юу? Тэгээд бид хэд одоо ой модны жимээр нэг юм уу явж ийн. Жоох аим шиг кино хийгддэг газар шиг л байна да. Тэр ингээд аим шиг кинон дээр ингээд чи яа би чамайг аврая. Хөрхи би нэг авраас ад үлдэх юм шиг. Тэр хэд ингээд тэр ингэ үгээл амар гуниглаад би чамайг өрөөд өгөхгүй гэж тэгээд явдаг шүү. Нөгөө нь амьсгалаа оргуулсан. Явах хэрэгтэй. Энэний төлөө би өгөөгүй. Тэгээд зүгээл тэр хэд дээр очино. Тэгсэн чи тэр хэд одоо энэ камер дээр харагдахаач болж байна. Аа, тэнд нэг сүүдэрнүүд явж байна. Миний хоол ирлээ. Ингээд хоёр дахь өдрийн орой. Парк дээр ирсэн байна. Бас л гоёор явж шүү. Гэтэ яг ийм орчинд орохоор нэг тийм кинонд ороод ирсэн юм санагдаад байна. Кино дотор яваад байгаа юм болоо. Ямар нэгэн кинонд яваад байгаа шиг байна манайхаа. Ямар кинонд ороод явчихсан явчих уу? Ямар кинонд ороод ирвэ? Бид нар одоо хэдхэн цагийн дараа буцаад явах чинь тэгээд энэ ч би нийтдээ 4 удаа байгаа. Гэхдээ энэ аялал өдөр нь гоё харагдаж байгаа юм. Ер нь хизээч ирсэн айгу.